Яаш ингэ миний хараа. Кино Кино чи тэгээ үзэл дээ миний хараа. Кино кино чи дээр нь манай кино би тэнд чи аймар гомчин баг. Ваа, гомчин миний яаж гомдлог нь ялах юм? Гомдлыг Тий. Жамиг авч. Чармаг. Тий, бөөлжингтэй бөөлжингтэй жамиг авч. Бөөлжингтэй тий бөөлжингтэй жамиг авч. Ямар хүүхэн юм би. Харин аваад үгүй. За. Ой. Ой. Яаш. Яа вэ? Найз нь явлаа шүү. Вашгүй чи Би вашгүй жоохон баймар. Вашгүй би эндээ жоохон байж юм уу? Нүгөө явлаа. Явлаа шүү найз. Гоё юм. Тийм ачиж надад бурхнаас аяаш бэлэг Ба на на на. Баяртай гэж. Баяртай. Яа. Вашгүй Хаашаа. Чи наа тэгхий. Одоо битгий дүрдээ ороод өгөө. Найзад чи хажууд гайгүй харагдах гарт гисэн. Хувцаа өмс явъя. Хаачих байгаа. Хүй цагаан сарынхаа юмыг бэлдээ. Ийм эрт үү? Хүй. Хөөе, тэгвэл бас манай ээж аав юмыг цуг бэлтчихлээ хоёулаа гараад. Хүй мөнгө байхгүй шүү дээ. Мөнгө байхгүй ойлгож байна уу? Манай аав ээж хоёрын юмыг бэлтгэл мөнгө шүү дээ. Үгүй би чамд хангалттай би чамд зөндөө мөнгө өгсөн ш. Наа чи хоёр талынхаа аав ээжийн мөнгийг ингээд цагаан сарын юмыг бэлтгэхэд хангалттай хүрнэ шүү дээ. Үгүй чиний өгсөн мөнгө миний ээж аавд л юм авч өгнө заяа. А чи харин ээж аавд юм авах гээд бол цалингийн зээл авчих. Тэгээ хоёулаа цуг бэлдье за. Хангалттай хүрнэ шүү дээ наа чи. Чи зүгээр дуугаа юм хувцаа өмс. Чи угаас манай аав ээж хоёр ингэж болохоор л ингэж байгаа үстэй. Бас өөрийнхөө аав ээжд болохоор чи юм өгдөг үстэй. Үгүй цуг л гараад цуг л бэлдчихэл та. Зүгээр хэрүүл болно. Зүгээр өөр хувцаа өмс гараа тэгээд. Цагаан сарын Сайн байна уу хаа? Энэ цаана байгаа энэ бэлгэний ийм гуравтай аяганууд нь хэд гэж? Гурваараа аягтай багцаа. Тэ? Яг тэр доор нэг юм дөрвөлжин цагаан цаас байгаа зөө. Тэрэн дээр нь үнэ нь ингээд тоогоор ингээд бичээтэй байгаа. Тэрийг нь харж ирсэн. Аа за. Тийм баярлалаа. Биш ахаа энэ сандлууд чинь энэ 8800. Үгүй энэ сандлын үнэ зөв юм уу? Аа? Зөв юм уу энэ? Би худлаа үнэ бичээгүй. Наа чи яг үнэ манайх чи юм хамгийн хямдхан дэлгүүр байхгүй ойлгож гин үү? Ингээд бүх бараа ингээд бөөний үнээр ширхэг бараа ч гэсэн бөөний үнээр таваас дээш авах юм бол бүр бөөний үнээр заяа тэгээ ойлгочих. Илүү хямдруулна. Манайхаас илүү хямдхан газар байхгүй ойлгосноо уу? За за. За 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 за. Энэ охгүй юу? Би энийг яриад байгаа байхгүй юу? За энийг яг хосоор нь манай аав ээж хоёрт авч өгдөггүй арай. Чи одоо юу яриад байгаа юм? Наалах чи манай аав ээж хоёрт авч өгнө заа юу? Өнөөдөр хөөе манай аав ээж хоёрт юм авч өгөх гэж энэ чинь ирсэн байгаа сте. Үгүй танай аав ээж хоёрт наа урдлага бас хосоор нь аваад өгч л дээ хоёр аав ээжтэй. Чи одоо эргүү юм уу аашаа? Гэрт ярьж байгаад гарч ирээ эцтэй. Ямар сонь. Тэгвэл ээждийн чихрийн таг яваад өгч аймар баярлна хөрх юм. Чи аав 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 ээж аав ээж гэж үхчих гээд ах юм. Тэгвэл ээжтэй энийг авч. Үгүй чи наадахаа авах байсан бол чи цалингийн зээл авах нь яасан юм? Аа? Оо е чи сая чи наад энэ юуг нь чи нөхөр өөрийнхөө аавд авчаа үстэй. Ээжд нь чи яаж тэр чихрийн тавгийг авч өгöd чи. Хөө чи зүгээр дуугаа авахгүй наа хоолой гутар заа юу. За баярлалаа. Алив явъя. Хөш. Хөөе. Чи ямар өрдмөр харагдсан юм бэ? Би шал өөр ярина шүү чамтай. Байж өгш байж. Наш чи дагаа юм. Чи намайг дагаа юм зэ. Чи яаж чаа? Чамд ямар намтай юм балаа. Урд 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 урд. За. За. Яач юу? Наад авгайгаа үлдээч л таач. Хөө сонсогдоод. Аа за уучлаарай тий. За одоо жишээ нь хараа энэ 44 тий 44 45-аар зарагддаг те гадуур энд идэг чинь 22 500. Манайх ийм хямдхан. Энээс авъя. Авъя. Аавна өстэй. Аав ээж. За чи ээж аавдаа л аваа. За энийг хар. Хар 12 жил. Энэ юу гэж бодож байна? Энийг хүмүүс тогтохгүй л гэж бодоод байд. Ингээл тогтоод байгаа өстэй. Тийм биш. Наадах чинь аавд. За энэ эрэгтэй хүнд бэлэглэх, эмэгтэй хүнд бэлэглэхэд чам шүү заяа. Наашаа яв. За одоо энэ хэсгээр ингээл сайхан юмнууд эхэлж байгаа юм да. За одоо ингээл энэ бэлэгнүүд. Одоо энэ хүүхдүүд дөх бэлэгнүүд байна. За энэ хараач те юу. Чи энэний үнийг хэд гэж бодож байна? Хэд гэсэн бэ? Тийм үү? Хүй хүй залуу хэд гэсэн? Чамд ямар хамаатай юм аа. За энэ одоо ингээл ор хөнжлийн даавнууд тий дэвсгэрүүд. Чи тэгэхдээ ийм эхнэртэй юм чи яаж ая тухтай унтах вэ те? Манай даавууг дэвссэн чинь хэцүү юм байна те. Өө, сонсогдоод байна. Аа, окей. За. За, одоо энэ хэсгээр ингээл те нөгөө нэг сайхан малгайнууд. Тэ. Аавд бас нэг шилээп авчлаа. Тэг аавдаа ав. Гарз малгай. За одоо тэгэл юу булга те үнэг за ингээ бүгд байна заяа малгай. За тэгээ хутганууд те эр хүнд одоо нөгөө ууцан дээрээ те хутганууд. За бид тэр тэгээ ярилцчаад авахаар ингээ юмнууд авчиж уншиж байгаа хэлээрээ. Тий. Гурван баялаа урд авах. Гоё юм. За авах. Ингээ хар даа хараа. Ингээд 9000. Тэгээд наад үнэрт чинь болохоор орж ирэхээр нь ингээ хаачлаад нэг нэгээр нь өгчин заяа. Нэг нэгээр нь ойлгосон уу? Манайд өнөөдөр болохоор тэр чихэвчийг өгнө, танаад болохоор энийг өгнө. Танай аав чинь бол амьдралдаа хутга барьж үзээгүй байх тийм үү? Тэгэхээр нэг хутга мутганы хэрэг байхгүй заяа танай аавд чинь бол. За манай аавд болохоор сайхан шилээпэн малгай, ээжид малгай авчин. Чинь танай аав хоёр ч юм бол өмнө жил малгайтай байсан би мэдж байгаа. За ойлгочлоо. Тооцоогоо. Хөө. За ямар ч гэсэн ингээд ингэсэн нийт 422 мянган төгрөг болж шүү. Үу хямдхан байж тээ бодсноос. Болж байгаа үстэй. Угаасаа юм хямдхан байдаг заяа. Тооцоогоо яаж хийх вүлээ? Нэр шүү дээ. Тусны ч. Чаастай тустай чаас. За чинийх 400 мянган төгрөг болж байна. Миний өгснийх 22 мянган төгрөг болж байна тий. За тооцоогоо хийх үү? За нийтэд нь бодчих за. Оо. Чи бүр өөрийнхөө аав ээжтэй байсан болж бүр кат зуруулж байгаа даа. Манай аав ээж хоёр л чамд гай болоод байгаа биз? Харин тэгээд байгаа биз ёо бүр лайтай манер гэж нэрээс дуугаа байна гэж байхгүй. За эдрийг авч байгаа заа би нэг юм мартсан байна. Тийш очоод авъя. Манай хүн хайч уу? А? Манай хүн. Тий, хөөрхий бас шийдвэр гаргасан. Тий. Юу ямар шийдвэр? Энэ үгийг хэлээрэй гэсэн чамтай амьдарсан 2 жил хогийн новш юм байлаа гэд. <laughs> Тэгээд юу яасан? Бас их хүн чанартай залуу юм аа. Энийг өөрт чи өгөөрэй гэж хэлсэн тий. Цагаан сараа сайхан тэмдэглээрэй. Тооцоог нь хийсэн байгаа. Баярлалаа. Баяртай. Зүү. За. Байсан чи бид хоёрт хагацах болоо гэж хариу. Хайраа! Ханаа! Хайр майр гэж чи. Одоо би чамд дагж болд болохгүй заа. Юм уу ямар зэв юм уу новш вэ? Салах мөрөөр салахгүй хүний удаан авсан юм аваад зоддог. Юм биш. Чихэнд минь чиртэй байна.